My One Show хамтгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. За дараагийн оролцогч маань 461 дугаартай Баян хангаан Тэлмэн. За өнөөдрийн мэндийг хүргэж байна. Энэ өдрийн мэндийг хүргэе та бүхэн телевиз үзэж байгаа бүх хүмүүстээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэж байна. Өнгөрсөн үед эргээд очдөг бол ямар үед очих вэ гэж юу? Аа болсон үедээ л очих ах та. 5 дугаар сарын 20-нд болсон. Хүүгээ бодлоо хэлдэггүй, хүн хуурдаггүй, сэтгэлтэй, хүний гэсэн сэтгэлтэй. Тэгээд ингээ хэлээд олон хэлдэг. Яйл бол хүний гэсэн сэтгэлтэй тийм л сайн байгаасаа гэж хэлж байна. Саран төрүүлж гих болов орой бүдсэн тэнгэрээ мөчээр зэлмэх болов да очоод үсмэ чамтайгаа өглөө хурдан уучсан баруу баруу санд жаргах нарны цонхоор гүнгийн найрж бадаг санаад минь өөрөө шивэрсэн бодлын бороороос саран наран дуяатай салхин бороо чимээтэй өглөө үчиг уянгатай миний хайрын хаврууд зүудэн нэрсэн чимээтэй болор мөнгө тустаасаа зүрхэн хоёр алгаараа зэрэг нэг ламсида хавраар ирсэн шувууд зундааны хангарах болов хайраа өгсөн чимээ надаа эхлэх болов да мод нөмөрсөн хаврын шөө чамайг илүү тэрэх болов очоод үсмэр чамтайгаа өглөө хурдан уучсан үзүүнээс мадан гарах нарны агтан туянаас зүдэд минь өөрөө шивэрсэн хайрын бороод ордоо саран наран дуяатай салхин бороо чимээтэй өглөө үчиг уянгатай миний хайрын хаврууд зүудэн нэрсэн чимээтэй болор мөнгө тустаасаа зүрхэн хоёр алгаараа зэрэг нэг ламсида саран наран дуяатай салхин бороо чимээтэй өглөө үчиг уянгатай миний хайрын хаврууд зүудэн нэрсэн чимээтэй болор мөнгөн тустаасаа зүрхэн хоёр алгаараа зэрэг нэг л амсида. Баярлалаа. Тэлмэн, тэлмэн, тэлмэн. Ямар мундаг юм бэ? Гоё юм байна. Баяр хүргэе. Би чамаг ингээд дуулж явах чи. Үгүй чи тэгтээ дуулдгүү. Энд чи чинь хизээний тайзан дээр дуулаа сурцсан үг чи харагдаад байна шүү дээ. Дуулдаг. За харин тийм байна. Бүр тайзаа ингээд эзэмшээд сурцсан тайзан дээр ингээд нэг ингээд нэг зритлийг ингээд нэг өөртөө авна гэж байдаг шүү дээ, тийм ээ хоёгаа. Яг чи бол ингээд бидний бүгдийг хамчиж ин л да. Тэгэхэд ингээд чи ингээд айгүй их энерги зараал бүх ингээд би сэтгэлээрээ энэ дундаа гоё уусаж энэ одоо танхим дотор биднийг гоё ингэж баясгаж одоо биднийг бас ингэж өөртөө ингэж бас уусгаж чадчихээн л да. Тэгээ би чамааг бол яа харахгүй энэ бол өстой урлагийн хүн байна даа л гэж бодогдоод байна. Тэгээ хайр хүрж ин тэнцсэн. Баярлалаа. Чи ямар мэргэжлээр сурдээ? Зочдууд л зоогийн газрын менежмент. Okay. Угаасаа нүүрний буянтай байх учиртай менежер гэж шүү дээ. Тэр зочид бол тэгээд ер нь хайлуулах юм байна да. Харин тийм. Чиний дууны юутай юу? Багштай юу? Багштай. За. Багштай бол багштайгаа тэр нэг дээд өнгөрөөгөө явахдаа жоохон авчих гэдэг шүү дээ. Тэгээд хоолоо эндээс шахах гэдэг. Тэрнийг янзлаарай те. За тэгээ ямар ч байсан 2 дугаар турд тэнцлээ. Баярлаа. За, welcome welcome гэдэг царайтай дүүмэн тойроод ахын чаваа нэг тэрвэрэт. За, минь та энэ чинь өстой хамгийн том шагнал шүү. Маш том шагнал. Тэлмэн 461 дугаартай Тэлмэн 3 тэнцсэн. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Pepsi брэнд. Шүнүр шивэрсэн бороо Үрээр татрах болоо да. Чиний мансан зүудэндэн саран төрүүлж гих болов. Морой бүдсэн тэнгэрэн мөчээр зэлмэх болов да. Очоод үсмэр чамтайгаа өглөө хурдан уучирсан. Баруу баруу санд жаргах нарны цонхоор гонгийн найрж бадаг санаад минь өөрөө шивэрсэн бодлын бороороос. My One Show хамтгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. За дараагийн оролцогч маань 461 дугаартай Баян хангаан Тэлмэн. За өнөөдрийн мэндийг хүргэж байна. Энэ өдрийн мэндийг хүргэе та бүхэн телевиз үзэж байгаа бүх хүмүүстээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэж байна. Өнгөрсөн үед эргээд очдөг бол ямар үед очих вэ гэж юу? Аа болсон үедээ л очих бах та. 5 дугаар сарын 20-нд болсон. Хүүгээ хотлоо хэлдэггүй, хүн хуурдаггүй, сэтгэлтэй, хүний гэсэн сэтгэлтэй. Тэгээд ингээ хэлээд айл олон л хэлдэг. Айл бол хүний гэсэн сэтгэлтэй тийм л сайн байгаасаа гэж бодож байна. Миний хайрын хаврууд зүудэн нэрсэн чимээтэй Болгор мөнгөн тустаасаа зүрхийн хоёр алгаараа зэрэг нэг л амсида. Баярлалаа. Тэлмэн, тэлмэн, тэлмэн. Ямар мундаг юм бэ? Гоё юм байна. Баяр хүргэе. Би чамаг ингээд дуулж явах чи. Үгүй чи тэгтээ дуулдгүү. Энд чи ч ер нь хизээний тайзан дээр дуулаа сурцсан үг чи харагдаад байна шүү дээ. Дуулдаг. За харин тийм байна. Бүр тайзаа ингээд эзэмшээд сурцсан тайзан дээр ингээд нэг ингээд нэг эсрэтлийг ингээд нэг өөртөө авна гэж байдаг шүү дээ, тийм ээ хоёгаахаа. Яг чи бол ингээд бидний бүгдийг хамчиж ин л да. Тэгэхэд ингээд чи ингээд айгүй их энерги зараал бүх ингээд би сэтгэлээрээ энэ дуун дагуу юу. Уучирсан Үзүүнээс мадан гарах нарны алдаан туянаас зүдэд минь өөрөө шивэрсэн хайрын бороо дордоо саран наран дуяатай салхин бороо чимээтэй өглөө чи уянгатай миний хайрын хаврууд зүудэн нэрсэн чимээтэй болор мөнгөн тустаасаа зүрхэн хоёр алгаараа зэрэг нэг л амсида. Саран наран дуяатай салхин бороо чимээтэй өглөө чи уянгатай саран наран дуяатай салхин бороо чимээтэй Өглөө чин уянтай миний хайрын хаврууд зүудэн нэрсэн чимээтэй болор мөнгө тустаасаа зүрхэн хоёр алгаараа зэрэг нэг ламсида хавраар ирсэн шувууд зундааны хангарах болов хайраа өгсөн чимээ надаа инхлэх болов да. Мод нөмөрсөн хаврын шөө чамайг илүү тэрэх болов очоод үзмээр чамтайгаа өглөө.